fogo, né? Сайн. Эрдэнэ засгийн газрын офицуд компаний талаар авах арга хэмжээний тухай засгийн газрын тогтоолыг баталлаа. Тэгэхээр өнгөрсөн засгийн газрын уурал дээр ерөнхий сайдын зүгээс чиглэл өгсөний дагуу Эрдэнэ тавталгын офицуд компаний талаар дараах арга хэмжээг авахар одоо болж байна гэсэн үг. За, Эрдэнэ тавталгын офицуд компани болвол иргэд өөрөө 28% эзэмшдэг, 3.4% эзэмшдэг компани гэсэн. Хэдийгээр одоо бирж дээр ямар нэгэн тийм хувьцаа нарилжаалагдаагүй ч гэсэн энэ бол нээлттэй компани, хил тод байгаа гэсэн. Тэгэхээр Эрдэнэ тавталгын офицуд компани удирдлагыг олон улсын менежментээр удирдуулах ийм одоо засгийн газрын шийдвэр гарлаа гэж ойлгож байна. За, хамгийн сайн жишээнүүд бол жишээ нь одоо Codelco буюу энэ Чил улсын төрийн өмчийн компани гэхэд зис үйлдвэрлэлээр дэлхийд хэрэгжүүлж байгаа компани. Тэгэхээр яг манайх шиг одоо хүдэрдэх зисийн агуулмж нь буурсан, үйлдвэрлэлийн өртгөн өссөн. За, мөн одоо улс төрийн нөлөөлөл орсон. За, ил тод нэлттэй байдлаар алдагдсанаас болоод энэ менежментийн үйл ажиллагаа доолдсноос болж энэ одоо Чилийн Codelco компани дээр бол зөвлөх үйлчилгээний компани аваад менежментиг хөндлөнгийн одоо менежментийн компаниар өдөртус үүний хүрээнд бол зэсийн үйлдвэрлэл 20% нэмэгдсэн, өртөг буурсан. За, ингээд орлого өссөн гэсэн ийм сайн үзүүлэлтүүд бол гарч ирсэн, сайн туршлага байдаг. Мөн Сауди Арабийн майнинг компани буюу энэ Сауди Арабийн хаант улсын ажилт үр эрс баялаг яамны харьяа энэ төрийн өмчит компани мөн одоо бас ийм хамааралтай одоо шийдвэрүүд гардаг, ил тод нээлттэй байдал алдагдсан гэдэг ийм асуудлууд үүссэн, үйл ажиллагааны үр ашиггүй байдал үүссэн учраас энэ Сауди Араби майнинг компанидэр бол мөн одоо дэлхийн Boston Consulting Group, McKinsey гэдэг компаниуд зөвлөх үйлчилгээ аваад хөндлөнгийн менежментийн компаниар өдөр тус үүний хүрээнд мөн үйлдвэр хүчин чадал нэмэгдсэн, зардал 10%-аас одоо 20% буурсан, борлуулалтын орлого нэмэгдсэн сайн үзүүлэлтүүд байдаг. Мөн одоо Хятадын төрийн өмчөд энэ ашигтмал төлийн хайгуул олборлолт боловсруулалт товар ярилж байгаа чиглэлийн үйл ажиллагаа явуулдаг энэ Мин Металс гэдэг корпорац бол мөн л одоо энэ түүхийн үеийн үнийн савлгаа, дотоод улс төрийн докторгүй байдал, үрийн дарамт, инновац технологийн дутагдал олон улсын өрсөлдөөнөөс шалтгаалаад мөн одоо энэ Boston Consulting Group, McKinsey компаниуд энэ одоо менежментийн хувьд өөрчлөлт шаардлагатай гэдэг байдлаар зөвлөх үйлчилгээ орж энэ компаниудыг одоо улс төрөөс хараат бус болгосны үндсэндээ мөн энэ үйл ажиллагааны ашиг нь 15% нэмэгдсэн гэсэн юм сайн туршлагууд бий. Тийм ч учраас Эрдэнэ тавталгын офицуд компаниг бол бид цаашдаа олон улсад нээлттэй сонгон шалгуулалтыг зарлаад дэлхийн хэмжээнд хүлээн зөвшөөрөгдсөн менежментийн компаниар удирдуулах ийм одоо бас засгийн газрын шийдвэр гарч байгаа. Тэгэхээр бид өнөөдрөөс ахуулаад Эрдэнэ тавталгын офицуд компани дээр мэдээж үнэлгээ хийн, аудит хийн. За, ингээд ажлын албан даалгавар боловсруулах дээр бол зөвлөх үйлчилгээ авна. Нээлттэй сонгон шалгуулалтыг зарлахад мөн зөвлөх үйлчилгээ авна. Тэгээд 50 дахь шаардлагууд нь юу баг? Жишээ нь одоо жилд ямар хэмжээний ноогдлаа шиг хүртэх ёстой юм. За, менежментийн хувьд одоо бүтэмж хэдийн хувьд өсөх ёстой юм бэ гэд албан даалгавруудыг боловсруулад за үүнийхээ үндсэн дээр бол нээлттэй сонгон шалгуулалт зарлал. Ингээд үүнийгээ засгийн газрын хуралдаанд тухай бүрэн танилцуулаад за иргэд олон нийтэд гисэн танилцуулаад цаашдаа бол бид энэ Эрдэнэ тавталгын офицуд компанийг илүү олон нийтэд нээлттэй хяналттай болгох ийм одоо арга хэмжээг авч хэрэгжүүлнэ гэсэн үг. Хэрвээ энэ байдлаар ингээ урагшлаад өмнө нь бол Эрдэнэ тавталгын офицуд компани дээр гүйцэтгэх захирлын сонгон шалгуулалт зарлж ирсэн. Гэтэл гүйцэтгэх захирлын сонгон шалгуулалтанд улс төрчд дахиад өөрсдөө одоо материал бүрдүүлээд ороод ирдэг. Дахиад хөндлөнгийн нөлөөлөл орчдөг. Тэгэхээр үүний чинь цаана болохоор нөгөө авилга хэл ах уу. За, ингээд одоо нэг нүүрстэй холбоотой одоо сонсголч гэсэн юунаас олж үүсэж ирсэн та бүхэн бол мэднэ. Тэгэхээр цаашдаа бид нэр Эрдэнэ тавталгын офицуд компаниг ийм одоо нээлттэй байдлаар ард түмний хяналтанд аваачихгүй болвол дахиад одоо нэг нүүрсний сонсгол болохыг үүсэхгүй. Дээрээс нь улс төрчдийн нөлөөлөл үүнд орохыг үүсэхгүй. Тийм ч учраас бол ард түмнийхээ нүдэн дээр ил тод хяналттай болох ийм одоо шийдвэрийг хэрэгжүүлэх гэдэг зорилтыг дэвшүүлж байгаа. Ер нь бол олон улсын менежментийн багийг авснаар бол засаглалын хувь шинжлэгдэн, улс төрөөс хараат ус болно, авилга ашиг сонирхлоос ангид байна, зах зээл мэдээж тэлнэ, шин технологи инновац нэвтрэн, бүтээмж нэмэгдэн, олон улсын стандарт менежмент бол нэвтрэн,
үүний үр дүнд мэрэгжсэн ур чадвар, менежментийн арга техник олон улсын сайн туршлагууд бол нэмэгдэнэ гэсэн үг. Тэгэхээр бид нар бол мэдээж энэ давуу болон сул талуудыг бол одоо судалгаа хийж үзэж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө бол нэгдсэн одоо зөвлөх үйлчилгээний багаар бид хэрхэн энэ одоо процедурыг зохион байгуулах вэ гэдэг дээр яг юм роуд мап буюу төлөвлөгөө гаргаж байгаа. Тэгээ энэ хүрээндээ бол одоо хүний нөөцийн шилдэг компаниуд хүртэл байдаг. Хүний нөөцийн шилдэг компаниуд хүртэл уулуурхаан компанийг удирдахад аль менежментийн компани хамгийн зохистой вэ гэдэг дээр шорт лист гаргаж хүртэл тусалдаг. Одоо жагсаалт гаргаж. А үүнийг нь бид бол мэдээж хэлэлцээр хийнэ. А шаардлагуудаа тавина. А нөгөө талч гэсэн шаардлагуудаа тавина. Үүнийг засгийн газар танилцуулна. Иргэд олон нийт танилцуулна. Ингээд ард түмэн үүндээ ил тод хяналтаа одоо байх бүрэн бололцоо бол эндээс бүрднэ гэж бодож байгаа. Ингээд энэ зөвлөх үйлчилгээ болоод менежментийг багийн удирд одоо авахд бол ийм дөрөв үе шаттай, нэгдүгээр үе шат бол бэлтгэлийг бид нар хангаж байгаа. Тэгэхээр энэ процессд бол бид өөрсдөө оролцохгүй гэсэн. Тэр зөвлөх үйлчилгээний компани бол энэ зорилтуудыг тодорхойлно. Боломжит зөвлөх компаниудын тэр шорт листийг гаргана. Хоёр дахь үе шат бол нээлттэй тендерүүдийг шууд зарлж эхлэнэ гэсэн. Энэ бол хин нэгэн хүнийг гүйцэтгэх цагирлаар томилох агуулга ерөөсөө биш. Энэ бол бүхэлд нь менежментийн хувьд одоо удирдлагаар хангаад одоо цалин үс урамшууллаа тохироод ингээд ард түмний нүдэн дээр ил тод хяналттай байна гэж. А мэдээж энд бол 28% нь тэр иргэдийн эзэмшилт байгаа. Бусад одоо хувь нь бол төрийн эзэмшилт байгаа учраас хувь хувьцаа бол ямар нэгэн байдлаар шилжих агуулга огт биш. Зөвхөн менежментийн хувьд өнөөдөр олж байгаа ашгийг нэмэгдүүлэх бүтэмжийг ахиулах зорилгоор л ийм шийдвэрийг гаргаж ийна гэж хэлж байна. Тэгэхээр өнөөдрөөс илүү ашигтай ажиллах, өнөөдрөөс илүү үр ашиг өгөөч гэх нэргэд хүртэхийн тулд л одоо бид менежментийн багаар удирдуулна. Ингэснээрээ томилгоонд улс төрчд оролцохгүй, худалдаа авах ажиллагаанд хэн нэгэн хөндлөнгөөс оролцохгүй, ил тод ялталтаа байна. Дээрэс нь Эрдэнэс тавталгын компанидэр гарч ирсэн асуудлууд, ер нь уулуурхаан компаниуд дээр гарч ирсэн асуудлууд юу юм бэ гэхээр одоо засгийн газрын зүгээс одоо энэ компани өөр ашигаас одоо өөр зүйлийг санхүүжүүлдэг. Засгийн газрын шийдвэр гарч одоо өөр одоо механизм одоо өөр арга хэрэгсэл хөрөнгө оруулалт хийдэг. Ийм одоо тохиолдол бол цаашдаа үсэхгүй гэсэн. Ягаад гэвэл нэгэнт засаглалыг нь менежментийг нь сайжруулахаар хараат тусаар ажиллах гэрээ хийгээд үр ашигаа тооцоод явж байгаа учраас хин нэгэн хүн одоо үүнд хөндлөнгөөс гүйцэтгэх удирдлагынд нь ч юм уу менежмент нь оролцох ирэхгүй байна. А гол нь бид нар ноогдлоо шиг үр өгөөч одоо өнөөдрөөс илүү ахиулахад л одоо хол зорилгоо бол агуулж байгаа гэсэн. Тэгээ ийм учраас бол энэ Эрдэнэс тавталгын офцад компани дээр авч хэрэгжүүлэх арга хэмжээний тогтоол өнөөдрөөр одоо батлагдлаа гэсэн. Цаашдаа одоо бид нар та бүхэнд энэ мэдээллүүдийг цаг тухайд нь өгөөд явнаа.